Арданасас давтыг онгочлоод гэж явсан Хепбөрний хууралд Сарууд хоёр хаалт оромжтой өрсөн Эгөбэ татлаа. Мегастар сөрөг довтлогоо Андре Колесник 2-2 дэргүүлсэн довтлогооноо авлаа. За энэ тоглолт Оросын холбооноос яг шигшээ өгтөө улс тоглож ирсэн 18 болон 21 насны Европын аваргын алт төрөлтэй олон улсын өвдөд холбооны 21 насны дэлхийн аваргын алт авч ирсэн одоо бүрэлдэхүүнтэй бүтэн тоглож ирсэн тоглогч байна. Андре Колесник. Яа, Эгөбэ Сикугийн алдын гарт эргүүлээд их шилдэг хаагшин шиг бүрдсэн тоглогч байна лээ. Смайл Моло. Автог хэмжээтэй үлдэж явсан Андре Колесник 20 дугаар зэрэг хамтдаа эхлүүлж байгаа гэдэг юм ярихэд 20 дугаар зэрэг дуусал эдгээр тоглогчид бүрэлдэхүүнтэй байна л гэсэн үг. За Дашдондын Арднаар онцос Амрын хууралд өндөр холболт байна. Хоёраар Игобе Сикуго мөнх сайхны хамгаалал оромжтой болсон буян жаргал холбоод өгсөн. Андрийг дотгоо шугамар өргүүллээ. Андрей Колесник. Дөрөв ажил авахта Натур Бакс 3-1-ээр эзсэн. Алтанбар Сэлчин 3-1-ээр эзсэн. Ментонотгоо Эмилж Гүдүбдийг 3-3-1-ээр дэлхийн төргийн сүүлийн хоёр тоглолтод ажил авсан. Гартаа тоглоод оруулаа. Игобе хоёр тоглогч оноож явуулж тэ эхний ээжийн тоглолтод. Даваа жаргал. Даваа жаргалын тоглолт хортой маш гисэн тоглолт байлаа. 5 руу. Жил Жүү Санион гэж тасгаж өгч. Энэ өдрөд ажиллаж байна. Төрөд нь хаалтны гартаа явуулж. Инх хамгалан дээр хаалт оруулаа. За дутуу 9 оног тэз. Хепбөрн аюултай. Хорттой. Даваа жаргалын давуулалт. Ардан Адсын дотгоо Ардан Адсаас төгсгөл ийлээ. Даштондын Ардан Адсаас яаж игэд үлддээ юм да дөрөвт. Андре Колесник давуулт нагаа авлаа. Чирэндээ энэ урагчаас. Норны өндөр байна. Норны өндөр санаа. Амрын дотгоо Андрегийн хамгаалалт цааш явжлаа. Наадгалт тоглож байна. Исмаилийн давлалт. Хаалтны голоор хамгаалалт оровчтой. Исмаилийн хамгаалалт тун сайн болсон. Захын хаалтны гар дөргөж давтаад анагаа авч байна. Андре Ус аймгаас Эрвслийн Батлог гэж одоо багшийн суурин дэвсэн тоглогч юм лээ. Ариун тэрдэн захын хаалтууд гараад очлаа штэ. Олон улсын нэр мастер Срэтрийн амгаа озар гэд дурдвал лигийн бүхэн хил тоглогчид нар одоо энэ 30 жилийн түүхтэй үндэсний дээд лиг тэмцээндээ бол сайхан оролцож байна. Алтан гэрэл авалт гүйцэтгэлээ. Ардан Ацын дотгоо Ардан Ацс дээр Исмаил содруулж явсан урд хамгаалж авсангүй. Арда Амар Исмаилийн давуулалт. Айдосын дотгоо тэрд нь хойш нь бөмбөг явуулдаггүй. Дараагийн бөмбөг хаалтгүй явсан мөнгө сайхны хамгаалалт. Игобе Сикго даваа жаргал содруулаас ийш савн дүрсэн алдаа заажээ. За Оросын холбооны улсаас Склайренко Жон гэж одоо мундаг ухаалаг тоглогчтой тоглолтод ээж лиг аваргын цөм өргөсөн. Тэгээ хол хүчүүд нь ямс өөх баяр сайхан гэд олон талын тоглолттой олон сайхан тоглогч байсан. Арднаар Адсын таталтыг Майсу таталт аваад ирлээ. Хагасын тоглолтоо явуулаа. Хепбөрний хаалт чиргүүлээд авсан. Отгон сажрын хамгаалалт амжилттай. Натур Бакс хаалт хэрэгтэй. Шогмор эргүүлээд татсан. Игобе Сикогийн хаалтны гартаа явуулаа. Ардан Ацас Дотоод байгаад нонжээ. 25 онтоор Мегастар сэлжээр цаг тэнцвэлээ. Хепбөрний хаалт хоцсон хаалтаас. За хоёр ээлжийн тоглолтод 21 оноо авчна гэдэг маань яг үе болгонд 10 оноогоо яваад байх юм бол 40 өргөхнээ Андре Колесник хоёрын довтлогоонуудыг гаргадаг даваа зэрэг гоцгоо дэмжилтэн дөрвжсэн тасаж өгч бол Срэтрийн амгаа озор тасаж өгч штэ. Өөр 5 удаа лигийн аваргын цом өргөсөн байна. Үндсэн лиг нэмсэн 7 удаа. Арднаар Анцас даваа жаргалын хамгаалалт хөрөмжтэй болсон. Довтлогоо Исмаилийн довтлогоо. За Ардан Анцас өндрөөс өрөө занд нь хорлоо. Солгоо гарын хуурал. За өнөөдөр шээс 2 4 3 төчийн тоглолт ажил авч 2-1 болох боломж ойрхонд байна. Дөлгөөн хаалтаас бултаж хууралт явсан. Андрегийн нутгаа. Колесник, Андре Колесник бүрэн жаргалын гам хөлөг сэлцээ гарч ирсэн. Арданацас гам хөлөг Амрын хаалт, амрын хаалт авда. Мөнх сайхны давуулалт. Амар хуурлаа. Андре Колесник хаалт нарыг хамгаалсан. Орцож байгаа мөнгөнөр дөлгөн хуурлаа. Ган хөлгийн хамгаалалт оновчтой. Тэр эдний хаалтаас гаргаж байна. Айдос орчих улам мөчтэй тоглогчдын нэг харагдаал байна. Легионерийн давуу талыг үүсгэж тоглох ёстой Натур Бакс. Байна. Даваа зэрэглээс хоёр аасан байна. 3 ээлжийн тоглолтод. Арданаасаас содруулж авсан. Арын хамгаалалт хойш явжлаа. 25-19 харьцтайгаар Сник 36 өргөцсөн байгаад байна. За 2011 оноос 95 оны хугацаанд одоо бас оноо рекорд ямар байсан бол. За хоёрын хаалттай голоор утгаар болсон. Иго Бесикико. Даваа жаргалын давуулалт. Араас Андре. Андре Колсник. Гараа ивцэн 25 өнөөдөр даврын цамаг авсан юм хоёр клуб. Лиг нэмсэн эргэн сэргэж 5 удаа лиг зохион байгуулагдахад Мегастарс 5 медальтай байна. Андре Колсник дараагийн 7 нэг оноо олгож авлаа. 37 дахь оноо. Айдосын хуралд араас давж жаргал 3 араас товслоо. Их хамгаалан нутгаа аль аль багийн ахлагч 3 араас утгаанд явлаа. Тавдугаар албан гадна унжээ. Гой пас. Амрын нутгаа. Яа сүд хэдэн дуудан дээр амар дараалан 2 сут байна. 21 насны дэлхийн аваргад бас алт авч ирсэн юм тоглогч байна. Андре Колсник. За легионеруудын тоглолт тэр дундаа Эгобигийн тоглолт өгүүлэгдэж байна Натур Бакс дээр. Хепбөрний хувьд бол дөрөв эзэн тоглолтод бас. За төгсгөл яаж явах вэ? Дөрөв голбоод бүрэн жаргалын ангөлөг инх хамгаалгын хаалтаар судраад орсон аль хэдийн легионерууд автсан байна өндөр тоон дээр. Ган хөлгийн хаалтны гарт орсон урд төр эрдэнэ хамгааллаа. Ган хөлөг довтлоо төгсгөлээ хийсэн. Бүрэн жаргалын ангөлөг төгсгөлийг хийж байна.